Ипотекийн зээлд хамрагдах хүсэлтэй иргэдийн тоо бол маш олон байгаа. Энийг бол бүгд л мэдж байгаа. За тэгээд өнөөдөр иргэд бол маш их хүлээлттэй. Зарим нь бүр 2-оос дээш жил энэ ипотекийн зээлд хамрагдах хүсэлтээ өгөөд хүлээж байгаа. Зарим нь бүр аргаа бараад хээл хахуул өгөх шинжтэй ийм иргэдийн гомдлууд байна. За ингээд статистик тоонуудыг харах юм бол нийт ипотекийн зээлдэгчдийн 22% буюу 28,167 иргэд 5 сая буюу түүнээс дээш орлоготой иргэд байгаа. Нөгөө ипотекийн зээлийн анхны бодлого болох бага дунд орлоготой иргэдийг дэмжих, агаарын бохирдлыг бууруулах, орон сууцчуулах гэсэн зорилгоос гажцсан байдалтай байгаад байгаа. За тэгээд өндөр орлоготой иргэдийн хувьд бол арилжааныхаа банкнд хандаад ийм ипотекийн моргежийн зээлд авах юм боломж бас байгаа штэ. Тэгэхээр хэрвээ ипотекийнхаа зээлийн журмынхаа дагуу 80 м квадрат хүртэл талбайтай анх удаа орон сууц авж байгаа ийм иргэдтэй энэхүү зээлийг хэрвээ олгосон бол 11,526 иргэдэд 212 их 80 төгрөгийн зээл олгох ийм боломж байсан буюу энэ хэрээр Улаанбаатар дахь яндангийн тоо цөөрөх, орон сууцны хангалт сайжрах ийм боломж ээжээ. Энэ боломж буюу алдагдсан боломжийн өртөг бий болсон байна. Тэгэхээр танаас асуух зүйл юу вэ гэхээр ипотекийн зээлийн тогтолцооны хэрэгжиж байгаа өнөөгийн байдалд та өөрөө хэр их сэтгэл хангалуун байна? За бодит байдал бол ийм тоогоор илэрхийлэгдэж байна. Энэ одоо журмынхаа, бодлогынхаа гажуудлыг хэрхэн сайжруулах, ямар арга хэмжээ авах бодлоготой байгаа вэ? За дараагийн нэг асуудал нь 2-оос дээш удаа ипотекийн зээлд хамрагдсан иргэдийн тоо хэд байгаа вэ? За 2013 онд анх үн тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд Монгол банк санхүүгийн зохицуулахороо засгийн газар энэ ипотекийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн юм билээ. А яг би сүүлд авсан мэдээллээр бол 11.7 их 80 төгрөг гаргачаад ипотект. Тэгээ 133 мянган өрхийг хамруулчаад байна. Тэгэхээр яг таны хэлж байгаа байхгүй 133 мянган өрх 11.7 их 80 төгрөгийн санхүүжилт хийчээд байхад яагаад яндангийн тоо буурахгүй байна вэ гэдэг асуулт. Тийм учраас их хурлын даргаар ажиллаж байхдаа би Монгол банкн дээр бас тодорхой чиглэлүүдийг өгж ажиллаж ирсэн. Нэгт бол зөвхөн зорилтод бүлэг чиглэх хэрэгтэй. Өөрөөсөө гэр хороол руу чиглэх хэрэгтэй. Ерөөсөө чи зорилт бүлэг рүүгээ л чиглэх хэрэгтэй шүү дээ. Гэтэл яагаад одоо 2 авцсан, 3 авцсан эсвэл одоо эхнэрийн нөхөр төр одоо нэг гэр бүл мөртлөө авцсан байна вэ гэдэг дээр бид тодорхой дүгнэлт хийх хэрэгтэй. 2014-өөс 16 онд л байх нөгөө 2 3 авцсан давтагдсан тоо гарсан байл. 16 оноос хойш бол яг энэ тэгтийг давтагдаад байгаагүй. А тэгэхээр одоо бол ипотекийн хөтөлбөр дээр зөвхөн зорилт бүлэг рүү чиглүүлнэ гэж зорино. Баялагын сангийн хуулийн дагуу бид нар чинь нөгөө хуримтлалын сан дээр үүсэт байгаа санхүүжилтийн хуримтлалыг ипотек рүү чиглүүлдэг. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн гаргана. Тэр нэг shared mortgage гээд одоо нөгөө 50% нь түрээс 50% нь ипотек буюу mortgage гээд тийм хэлбэрийн одоо Англид энэ төр байдаг. Бид нарыг одоо оюутан байх энэ төр. Тэгэхээр тэр хөтөлбөрийг хэрэгжүүлэе гэдэг би бас тодорхой чиглэлийг өгсөн. Аа тэгэхээр одоо бол өөрчлөлт бол бий болно. Хоёр нэг зүйл нь бол ипотекийн зээлд хамрагдаж байгаа хуучин бол арилжааны банкуд хурж ирээд тодорхой хэмжээний санхүүжилтээ Монгол банкнаас ингээд аваа явчихдаг байсан. А цаана ямар ямар иргэн тэр зээлд хамрагдаж байгаа гэдэг лист нь ил биш байсан. А энийг ил болгохоор шийдвэрлэсэн. Их хурлын дарга багт. Тэгэхээр энийг за мөнгө соёл гишүүн тодруулж асууя. За бас нэг асуудал байна. Өнөөдөр ч гэсэн гадаад зээлийн тухай хуулийн төсөлтэй холбоотоод хүмүүс бас ярьж гин гişүүд асуулт асууж гин. Би ч өөрөө бас төсвийн байнгын орон дээр олон асуудал бол хүндсэн. Нэг талдаа төсвийн сахилга батын асуудал байна. Төсвийн оновчтой өгөөчтэй зарцуулалт байна. Нөгөө талдаа нэгэнт олон улсын зах зээлээс босгосон одоо хоёр талд хамтын ажиллагааны хүрээнд босгосон зээлээ бас зөв оновчтой зарцуулах асуудал ингээд хоёрдмал шинжтэй байдалд орчод байна гэдэг дээр холбоотой. Жишээлбэл сэлб дэд төвтэй холбоотой энэ газар чөлөөлтийн асуудал нь шүү дээ. Орон сууцчуулах хөтөлбөр тэрэн дээр 500 тэрбум төгрөгийг бэлнээр одоо мөнгөн хэлбэрээр зарцуулсан байхгүй. Та энэ дээр ямар бодолтой вэ? Уг нь бол орон сууцаар солилцоо хийх байсан бол илүү оновчтой байх байсан биш үү гэж асуумаар байна. Ерөнхий сайд хариулъя. Тэгээ том төслийг явуулахад за бид бол ямар ч одоо хэлцээрийг хийхэд бол одоо санхүүгийн модель дээр хэлцээр хийх ёстой шүү дээ. Тэгээ энэ чинь ямар үр өгөөжтэй, ямар ашигтай. Гэтэл бол Зөвхөн ингээд нэг тендер зарлаад гэрээ байгуулснаар асуудлыг бас шийдэхгүй. Тийм ч учраас одоо бид нар ингээд төсвөө эргээд харах ёстой байна. Жишээ нь манай одоо төсвийн чинь одоо 31 их 80-ийн орлого олж байгаа 31.6 их 80-ийн орлого олж байгаа төсвийн чинь 75% урсгалаа санхүүжүүлээд тэгээд 8 их 80-ийн чинь дөрвийн нийслэлд шийдээд 4 их 80-ийн чинь 1.3 гадаад зээл 1.3 шинэ хөрөнгө оруулалт үйлдэлс нь урдгаа санхүүжүүлж. Тэр ийм байгаа байхад бол эдийн засаг агшиж явах үед ийм чөдөрлсөн байдлаар энэ дотор бол цаашаа бол эдийн засгийг идэвхжүүлж ерөөс чадахгүй байна. Тийм учраас одоо энэ сэлб дэд төв дээр ч гэсэн санхүүгийн хувьд бас тооцоолол бол эргэж хийж харах ёстой байна. За баярлалаа. За зоч